өнгөрсөн 30 жил бид газар юу ах вэ? Ашигтай байрлуудыг, төвлөрсөн газруудын ашигтай байрлуудыг зарж, наймаалтсан гүнхэтэй түүхийн гэрч болсон. Ард иргэд зовж, зүдэрж, намуудыг дагсан хэдэн хүмүүс хагартлаа баяцсан. Харин энэ барилга хот байгуулалтын Мөнхбаатар сайдын оруулж ирж байгаа энэ хууль бол бас хилцээд явах зүйтэй, зарчмын хувьд бол энэ зүйтэй. Хуульгууд ор хулгай. Бид хуульгүй шаху байсанд орвол энэ хуулийг хилцээд сайжруулад явах зүв. Энэ дээр дэмжих ёстой нэг чухал заалт орж ирснийг үр онцолж хэлмээр байна. Төслийн 31-3-т, 31-4-т хот суурин газрын болон хилийн засгийг тогтоох, батлах, нэмэлт өөрчлөлтийг оруулах журмыг улсын их хурлын батлахаар оруулж ирж байгаа явдлууд энэ газар хөдлөлийн асуудал дээр бодлогын маш том анхны гэхээр чухал заалт орж ирж байгаа шүү. Урд нь бол газар худалдаад тэндээс ашиг олох магадлалтай хүмүүс энэ журмаа боловсруулдаг байсан. Энэ заалтыг бол би бүр зүйтэй, энийг бол цаашаа дэмжиж ярилцаад аваа явах ёстой гэж бодож байна. Сайжруулах зүйлүүд байна, хэдэн асуулт байна. Сумын гэдэг дотор сумын төвийг лавтаа орох ба. Одоо хуулийн төслийн 4.1.20-д өөрийн удирдлага бүхий хот тосгон бусад төвлөрсөн суурьшлиг гэдэг дотор сумын төв орж байгаа юу? Аймгийн төвийн сумыг бол би хэлээгүй байгаа шүү. А бусад энэ аймгийн төвийн биш сумуудын яг энэ цис хөлийг тогтоосон зүйл байна уу? Энд би олж харсангүй, энийг надад тайлбарлаад өгөөч. Хоёрдугаар зүйл мөн улсын чанартай авто замын дагуух газрыг хувьчлах асуудал нээлттэй байгаа. Тэнд тосгон суурин үүсэх хөлийн цисийг тогтоох газрын сангийн ангилд хамруулах тийм шилжүүлэх асуудлыг нэг мөр шийдвэрлэмээр байна. Энэ алга байна. Одоо чинь хинтийн цинкрийн одоо нэг бахан гуанзангууд байдаг шүү дээ. Энэ бол одоо баг муухан одоо сумаас илүү болцсон. Эний чи одоо ч гэсэн бэлчээрийн газар гал явж байгаа. Энэ зөвлөлд одоо манай дашин шилэнгийн газар байна. Одоо Эрдэнэт явж байхад зам тааралдаг. Эднүүсийг шийтсэн үү? Би олж харсангүй. Дараагийн асуулт энэ хууль гарах хүртэл нэг агентлаг байгуулдаг нэг оронтой нэмдэгэл болчоод байна да яана. Тэр л одоо энэ нэр нь хоёр өөр явж байна. Энэ одоо хот нийтийн аж ахуйн тооцоотой л гэсэн мөртлөө бүс нутаг хот байгуулалтын хүрээлэн гэж заасан байна. 685 ажлын шинэ одоо төрийн албаа хэч нэмэгдэх юм байна. Анхны хөрөнгө оруулалт 1.2 тэрбум төгрөг байна. Цаашид 8.2 тэрбум төгрөгөөр санхүүжих юм байна. Ийм одоо энийг зардлын яг зөв тооцоог нь зөв хийсэн үү? Нэр усанд бас зөржөөлөө шүү. Дараагийн асуулт би дөрөв дэх асуултаа асууя. Нөхтөө аймаг нийслэл хотын ерөнхий архитекторыг 6 жилийн хугацаагаар томлох гэж заасан байх юм. 33.17 хуудас 32. Гэвч Монгол банкны ерөнхийлөгч хэл юм болоо явчлаа. Энэ буруу харуу эсвэл энэ яагаад 6 жилээр томилж байгаа тэрийг нэг тайлбарлаад өгөөч. Дараагийн юм нь 43.1 43.5 одоо энэ чи би маш их цаг гаргаж уншиж байгаа юм шүү дээ. Тэр дотор 31.1.10 гэдэг заалт ороод ирсэн байх юм. Тэрийг харахад 9-гэ зогссон байна. Нэмэлт заалт нь байхгүй байна. Энэ хийдлээс чинь болж л хулгай гараа шүү дээ эндээс чинь. Энэ 31.1.10 заалт нь алдагдсан уу? Энэ тухай тайлбарлаад өгөөч. Дараагийн асуулт та бүхэн тэр 18-10-т эрчимдсэн болон хагас эрчимдсэн мал аж ахуйг барилга байгуулж байрлах гэсэн нэг заалт яваад байгаа юм аа. Тэр дотор малын бэлчээр төлөвлөлтийг байгаа юу? Тэр тухай ерөөсөө заагаагүй. Эрчимдсэн мал, хагас эрчимдсэн мал аж ахуй байгаа бол тэр бэлчээрийн асуудал энд орсон байгаа юм. Асуулт. За 85 дугаар хэдэ 87 юм уу? 87 дугаар микрофон дээр өөрийгөө танилцуулаад хариулаар ажиллаа. 87 дугаар микрофон. Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. Барилга хот байгуулалтын яамны хот байгуулах газрын хэлтсийн бодлогын хэрэгслийг зохицуулах зандар Баярат. За нэгдүгээрт гишүүний асуултанд холбогдуулаад энэ хот суурин газар гэдэг дотроо бол сумын төвүүд байна бүгд суурин газар учраас хамрагдаж явж байгаа. За сумын нийт нутаг тийм учраас таны хэлснээр улсын их хурлын бүрэн эрх дотор заасан дагуу хот суурины хилийг тогтоо хил заагийг тогтоох бол энд сумын төв хамаарна гэсэн үг. Хоёр дахь асуулын хувьд бол сумын хувьд нутаг дэвсгэрийн хувьд бол засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжтэй хамаарад газрын тухай хуулийнхаа дагуу хилийн зүйлүүд нь тогтоогдоод ингээд явж байгаа. Хоёр дахь асуудлын хувьд замын дагуух энд
өртөөнүүдийг шинжлэх төсөл бол зам тээвэр энэ хөгжлийн яам дээр хэрэгжээд явж байгаа. Одоогоор эхний байдлаа тогтоосноор улсын чанартай гол замын дагуух 52 байршил дээр бас ийм дэд өртөөнүүдийг байгуулах ийм төлөвлөлт бас хийж байгаа юм билээ. За 3 дугаар асуултын хувьд бол одоо манай салбарын хувьд хот байгуулалтын үйл ажиллагаа хэрэгжүүлэх тогтолцоо бол үндсэндээ бүрдсэн байдаг. А бид нар энэ хуулинд оруулж ирж байгаа төрийн захиргааны байгууллага маань одоо гасын хэлцэг геоди зураг зүүн газар маань энэ чиг үүргийг хэрэгжүүлээ дотроо нэгж бүтцтэйгээ явж байгаа. Хоёр дахь нь болохоор хүрээлэнгийн хувьд бол шинээр байгуулах хүрээлэн биш, бас манай яамны харьяа барилгын хөгжлийн төв төрийн өмчт үйлдвэрийн газар дотор 2 нэгж байгуулагдсан үйл ажиллагаагаа явуулж идэг юм а. Тэгэхээр эдгээр байгууллагуудын хувьд зайлшгүй хуульд чиг үүргүүдийн оруулж өгөх зохицуулт шаардлагатайгаа учраас бид нар хуулиндаа тусгаж оруулсан. Тэрнээс биш орон цаа бүтцийн хувьд санхүүжилтийн хувьд нэмэлт зардлуудыг гаргахааргүй эхний ялц гаргахааргүйгээр тооцож бүх юм хийсэн байгаа. За ерөнхий дөрөв дэх асуулт буюу ерөнхий архитектор хувьд бол таны хийсэн хуулийн төсөл тусгагдсан. Энэ бол төрийн захиргааны байгууллагын чиг дөрөв дотор 6 жилээр томилохоор орсон. Энэ гол нь мэрэгжлийн хүмүүсийг доктор сурчлалтаа ажилуулах, за мэрэгжлийн удирдлагыг хэрэгжүүлэх үүднээс аль болох сонгуулийн жилийн хугацаатай бид нар зөрүүлэлт ингэж хуулийн төсөл тусгасан байгаа. За одоо хадан туяа дараах асуулт байна. За тэгэхээр ер нь өнгөрсөн 30 жилд монголчууд бид